Өглөөний Улаанбаатар өглөө хөтөлбөрт хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр кофе, цай болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрэхэд бэлэн басан байна. Студид хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочноо та бүхэнд танилцуулъя. Фрауз компани Монгол дахь үүсгэн байгуулагч Нар Мандах, за бүтээгдэхүүн хэрэглэгч Алтан Заяа нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэнд сайхан амарсноо? Сайхан амарлаа өглөөний мэнд. Сайхан амарсан өглөөний мэнд. Тэр юм түрүүнд үзэгчтэй зориулаад Fraise Group ер нь Монгол дахь хэзээ үүсгэн байгуулагдсан бэ? Ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг вэ? За, Оросын холбооны улсын Fraise компани 2019 онд 10 сард одоо Монголд албаасаар орж ирсэн. За, Монгол улсын гал татвар, за тэгээ Монгол улсын одоо нүсгэд үсгэр дээр үйл ажиллагаа явуулах аж ахуйн нэгжийн бүхэл одоо хууль журмын дагуу албаасаар үйл ажиллагаа явуулж байгаа юм компани байгаа. 2006 онд дэлхийд ихэнх анх тийм анх үүссэн байгуулагдсан. За, тэгээ 15 жил одоо дэлхийн зах зээлд ажиллаж байгаа. За, энэ 15 жилийнхээ хугацаанд болохоор ерөнхийдөө уламжлалт худалдаагаар үйл ажиллагаагаа явуулж байсан. За, тэгээ сүүлийн одоо 4 жил, 4-р жил одоо 4-р жилдээ шууд худалдаанд шилжиж орж ирсэн байгаа. За, тэгэхээр Fraise компани болохоор ерөөсөө дэлхийд ихэнд 100% эко урхамлын гаралтай бүтээгдэхүүнүүд дэлгэж танилцуулж байгаа ийм л компани юм байна. Тэгэхээр яг одоогийн нь Fraise компани нийт хичнээн төрлийн бүтээгдэхүүнүүдийг худалдаалж байгаа байна. За, ерөнхийдөө бол Fraise компани тэгээ 60 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн байдаг. За, тэгээ Монголд орж ирсэн бүтээгдэхүүнүүд нь тий одоо бидний энэ урд дур харагдж байгаа энэ бүтээгдэхүүнүүд. За, тэгээ бас бүтээгдэхүүнүүд байгаа. Удахгүй одоо дотроос уудаг баадын төрлийн бүтээгдэхүүнүүд нь орж ирэх гэж байна. Тэгэхээр ер нь яг Fraise 100% байгалийн гаралтай гэж ойлгож байгаа шүү дээ, тийм ээ? 100% ярьж тоонал 100% байгалийн гаралтай. Тийм учраас нэг 100% эко бүтээгдэхүүн гэж боддог. Ерөөсөө л байгаль эхийн хүн төрөлхтөнд зориулж одоо бүтээсэн ийм бэлэг гэж үздэг. Fraise компани бүтээгдэхүүн. Тэгэхээр хамгийн түрүүнд үзэгчдийн мэдхийг хүсэж байгаа зүйл бол яхаар Fraise-ийн бүтээгдэхүүнүүдийг ямар хүмүүст үйл хэрэглэх боломжтой вэ? За, тэгэхээр Fraise компани бүтээгдэхүүнүүдийг жишээлх юм бол тий өөртөө хайртай хүмүүс тий эрүүл мэндэд илүү анхаардаг. За, тэгэхээр зөв хоолтын системд илүү анхаардаг. За, тэгэхээр энэ хүссэн хүн болгоно л тий хэрэглэнэ. Ялангуяа тий хүн өөрөө байгалийн бүтээл. За, тэгэхээр хүн байгалийн бүтээл юм бол хүн өөрөө байгаль ихэсэл одоо эрүүлж хэвстэй гэсэн ийм үзэл бодолтой хүмүүс л дээ илүү хэрэглэнэ л гэж үзэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас бүтээгдэхүүн хэрэглэгч маань хөрөлцөрсөн байгаа. Тэгэхээр та Fraise компани ямар ямар бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг вэ? Би энэ бол бүх төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа л да. Коктейлийг хэрэглэж байгаа. Коктейлийг нь болохоор жим ярих зорилгоор хэрэглэж байгаа. Нүдний тус агуур нь болохоор энэ ааврын гэдэг тус агуур нь болохоор ер нь бол нүдэг коллагенаар хангаж өгдөг, нүдний өвт хижээл өгдөг, тэгээд суцыг бэхжүүлж өгдөг байхгүй юу? Тэрнгээр онцлог давуу талтай бусад компани бүтээгдэхүүнүүдээс хэрэглээд тэр удаж байгаа бай. Хэрэглээд одоо 2-3 жил болж байна. Ер нь бүхэл төрлийн бүтээгдэхүүнүүдийн сонгож хэрэглэдэг. Тийм, бүгдийн л хэрэглэдэг. Гэр бүлэрийн хэрэглэж гэнэ үү, яг ганцаараа өөрөө хэрэглээд явах. Ер нь гэр бүлэрийн л хэрэглэж байгаа. Тэр ер нь яг гэр бүлэрийн хэрэглэхэд хашлах ямар нэгэн зүйл, за бага насны хүүхэд бас хэрэглэх боломжтой гэдэг юм байна лөө. Ер нь бол өөрөө манай хүү болохоор одоо энэ нүдний тус агуур одоо хүүхдүүд чинь их компьютер дээр утсыг хардаг болсон шүү дээ. Тэгэхээр нүдийг хамгаалах зорилгоор энэ ааврынгийн тус агуурыг Prozorix-ийн хоёлынгийн ер нь нүдэнд нь нүдэнд амраах зорилгоор хэрэглүүлдэг байхгүй юу? Тэгээд суцсыг бэхжүүлж өгн харааг нь хамгаалах зорилгоор хэрэглүүлдэг. А, ээжтэй болохоор би энэ коктейлэг уулгадаг. Яагаад тэлэхээр бөөрийн уураг алдагдалтаас болоод хэлийн уураг алдалтаас болоод хүмүүс дандаа ингээд байнгын юм ядралтай байдаг. Хичнээн махтай хоол, хичнээн тийм гурил шүлтээ эрүүл хоол. Тэгээд манайхан ч юу нэрн тийм хоолол их төлхөйддөг шүү дээ. Тэгэхээр энэ уургийнхаа одоо энэ дотроо болохоор цус төлжүүлэх үйлчлэгээтэй, бизнес хор гадагшлуулах үйлчлэгээтэй, давхар дээрээс нөгөө нэг эслэг хоёр төрлийн эслэг гэдэг байхгүй. Тэгээ уургийнхаа хэмжээг бас дотроос өнөчн тийм болохоор энэ уургийн бас хэрэгэлдэг. Хоёлаа бүтээгдэхүүнүүдийн үзэгчтээс эхнээс нь танилцвал сая манай хэрэглэгч мань ярьж байгаа коктейл гэдэг. За, ер нь коктейлийг ямар хүмүүс хэрэглэх боломжтой гэдэг юм бэ? Өдөрт ямар хэмжээгээр хэрхэн яаж хэрэглэх вэ? За, тэгэхээр би энэ коктейлийг устдаа барьж байгаа дээр чи гэж бодож байна. За, 3 төрлийн коктейл байгаа. Ерөөсөд зөв хоолтыг эрхэмлдэг. Одоо өөрөглөл нэг ийм эрүүл хоол байх юм шүү дээ. Эрүүл ухаалаг хоол. Уусаа манай коктейл нэг ухаалаг коктейл фитгөө гэсэн ийм нэртэй нь одоо монголчууд энийг маш их хэрэглэж байгаа. Их сайхан амттай тий. Цахирмаа цэцгийн амттай, гүзэлцгийн амттай. За, тэгэхээр хар шоколадны амттай ийм 3 төрлийн юу байгаа. Амттай коктейл байгаа.
Тэгэхээр энэ коктейлэн дээр бичээтэй байж байгаа энэ дэр тий одоо глютен агуулаагүй. Аа гений өөрчлөлттэй бүтээгдэхүүн ороагүй, сахар ороагүй. За тэгээд ямар нэгэн тийм одоо тий будагч химийнх одоо тийм химийн бодис будагт байхгүйгээд ингэ бичсэн байна. Тэгэхээр энэ коктейлийн ар дээр нэгэд бүхэл одоо өдөр тутамдаа авах өргөлөл өдрийн нормоор энэ витаминд нь бүгд байж байгаа тий. Витамин А, С, Д3, Е Б1, Б2 гэдэг ингээд бүх витаминууд нь байж байгаа. Ялангуяа одоо энэ ковид үед болохоор энэ тийм мэдрээ уугаад байгаа витаминууд ч бүгд байж штэ. За тэгэхэд энэ гол нь болохоор нөгөө уургийн коктейл гэж байгаа штэ. Тэгэхээр гадуур бол зөндөө уургийн коктейлүүд гэж байгаа. Ялангуяа тэ хямдхан одоо бандын уургийн коктейлч гэдэг юм. Тэгэхээр энэ болохоор шар уурцгийн уургийн коктейл. За тэгэхээр сүний одоо шар сүний илцсийн одоо уург агуулсан өргөл хоёр төрлийн уургийн нэгдэл юм байна. Тэгэхээр энэ маш зүв бүтцтэй одоо тий уургийн нэгдэл коктейл гэж үздэг. За тэгэхээр Орос оронд одоо энэ коктейлийг фитнесэр хичээлдэг фитнес клубүүд бүгд хэрэглэж байдаг. За Оросын алдар тамирчин тий дэлхийн фитнесийн 3 удаагийн авраг Оксана Оробец өөрөө энэ одоо юугаар хэрэглэдэг коктейлийг хэрэглэдэг. За амьд ус гэдээ манад бас тийм ус байдаг. Энэ ус хоёрыг одоо хэрэглэдэг. Тэгээд одоо клубүүдтэй бүгд нь одоо энийг зөвлөдөг байх жишээтэй тий. Одоо биеийн тамираар хичээлдэг тий. За эрүүл мэндэдээ анхаардаг, зүү хоолтын системд анхаардаг хүмүүс бүгд энийг хэрэглэдэг. За тэр үедээ Оросын холбооны улсын одоо тий биеийн тамирын одоо шигшээ багийн тамирчид, Оросын шигшээ багийн тий Сборник тий энэ тамирчид бүгдээрээ одоо энэ коктейлийг хэрэглэдэг. Яг тэр нөгөө тий маш чухал хоёр уург орсон учраас энэ одоо коктейлийг илүү одоо түлхүүг хэрэглэдэг. За тэгэхээр өдөрт яаж хэрэглэж уух вэ гэхээр зэрэг за ялангуяа одоо манай бүсгүүчүүд тий нөгөө турагч хэлээд илүү анхаарч байгаа шүү дээ. Тэгэхээр би энд нэг юу найруулга харуулчих гэж бодож байна. Тий ингээд 300-350 мл усыг бэлдсэн байж байгаа. За тэгэхээр хүүхэн бүлээн ус байж болно, хүүхэн ус байж болно. За эндээ энэ доторх юм халдга байгаа. За энэ халдганыхаа дотор зураас байгаа дундуур нь тий энэ зураасаар нь одоо хийгээд коктейлоо тий тааруулж ингээд зураасаар нь тааруулж хийгээд за ингээд юу очно шейкертэй усандаа хийгээд нарсан сэксрэг хөтлөө. За ингээд таглаад юу очно сэксэрч нь гэсэн үг. За тэгэхээр энэ дотор маань юу байж байгаа ган диск байж байгаа. Тий тэр нөгөө хөнгөн цагаан өнгөлгөөтэй диск биш яг одоо цэвэр ган диск нэр ш тий. За ингээд сэксрээд одоо энэ одоо тий уухтай маань бэлэн болчихсон. Бэлэн болчихсон ингээд одоо за тэгээд сэсэрчээд энийг нэг 2-3 минут ингээд тавих хэрэгтэй. Ягаад гэвэл уухад одоо нэг их сайхан өтгөн болч гэдэг. За ингээд коктейл уучна. Энэ маш амархан өглөөд ялангуяа яарч байгаа тийм нөгөө оюутан сурагчид. За тэгээд ерөнхийдөө өглөө бид нар чинь ажилдаа яарал ингээд яхад тэр галтгаат ингээд ноцтолтол тий гар хуруугаа усан дөрөөд ингээд байхгүй шууд коктейлээ найруулад ингээд уугаа явчих жишээтэй. Тэгэхээр турах чиглэлд яаж явах вэ гэхээр зэрэг өдөрт цохилтын доод ургаж болно. Өглөөний хоолыг орлуулж ууж болно. За тэгээд оройхон хоолыг бас орлуулж уух юм боломжтой. Тэгэхээр орой одоо 6-7 цагийн үед коктейлээ найруулж уугаал тэгээд одоо а мэдээж одоо тийм нэг нэг анх удаа ингэ нэг коктейл ууж байгаа тийм одоо турах чиглэлд явж байхад нэг хоол идэх хүсэл сонирхол их байдаг шүү дээ. Тэр энэ коктейлд маань одоо бас тийм тусгай юм юунууд агуулмжууд байдаг. Жишээлбэл бол энэ кактусын жимсний агуулмж байж байгаа. Тэр энэ кактусны одоо жимсний агуулмж нь орцсон болохоор хүний биеэс одоо хаван байдığım тийм илүүдл усыг хөөж гаргадаг. А тэгсэн мөртлөө эсийн усыг хөнддөг. Эсийн эс чи өөр одоо мембранд устдаг шүү дээ. А тэр эсийн усыг одоо хөөж гаргадаггүй. А тэгэхээр нөгөө энэ коктейлийг ууж байхдаа их хэмжээгээр одоо ингээд 2-3 литрийн савтай ус барьцсан уугаа явж идэг чинь би коктейл ууж байгаа. Тэгэхээр тийж одоо уух шаардлагагүй. Ус уух одоо шаардлагагүй тийм. Мэдээж одоо зохих хэмжээний ус уух шүү дээ. 1 литр ч үгүй юм тийм. 1.5 литр усаа ингээд уух. За тэгтээ нэг заавал ингээд их ус ууж яаж одоо тэр коктейл шингэх ёстой гэсэн юм бол юу гоо. Шаардлагагүй. А ерөнхийдөө оо сахарын өвчтэй тий тулаан өвчтэй ийм хүмүүс бол оо илүү төлхөө хэрэглэх юм боломжтой. Тэгэхээр тэр өвчин бол оо хүнд өвчнөөд шүү дээ. Тэгэхээр эрүүл хүмүүс тэр тусмаа тий зөв хоолтой илүү анхаарч ингэж хэрэглэх боломжтой гэдэг. За мэдээж оо цахирмаа цэцэг маань гоо сахарын чиглэлд илүү тий оо арьс шингэлэх чиглэлд илүү сайн. А шоколад болохоор оо тий тарих оюун ухаанд илүү нөлөөлөлтэй. А гүзэлцэг нь болохоор тийм нэг илгэний тижил гэж ингэж үздэг шүү дээ. Гүзэлцэг нь бол тийм илгэний тижил одоо агуулмж байдаг гэж ингэж үздэг. За тэгэхээр турхж байгаа хүмүүс
За тэгээ зөв хоолтыг эрхэмлж байгаа хүмүүс те ялангуяа одоо ингээд 40-45 наснаас дээш эмэгтэйчүүд чинь заавал одоо тийм ингээд одоо тархлах гэдэг ингээд өчр зүггүй те идсэн ууснаа бол одоо өөх тас тархалтыг одоо өгч байдаг. Тэгэхээр тэр хүмүүс бол илүү одоо нөлөөлттэй гэсэн үг. За би тэгэхэд бас ус үтээгдэхүүнүүд бол те хүмүүс бас нэг мэдчихэж байгаа гэж бодож байна те. Тэгэхээр одоо манай шинээр орж ирсэн нэг юм тос байгаа араснах ууя гэдэг энэ тос. Тэр энэ араснах ууя тос маань одоо хэрэглэх юм заавал ингээд сэгсэр хэрэглэдэг. За ингээд туслаар би одоо ингээд аяхта усруугаа тусаачих дээ ингээд туслаар одоо ингээд сэгсрээд одоо ингээд тусаагаад уудаг гэдэг. За ингээд тусаагаад ингээд усан дуучих боломжтой. Ер нь бол ууж хэрэглэх нь би дээ эхлээд танилцуулчихад яриа гэж бодож байгаа. Ийм бүтээгдэхүүн байдаг гэдгийг харууллаа. За тэгэхээр энэ гайхамшигтай бүтээгдэхүүн маань 7 тосны агуулмжтай. За майлангын тос гэж монголчууд мэддэж байгаа тий. Одоо энэ сошиалор дүүрэн явж байгаа. Майлангын тосны агуулмжтай. За тэгээ хөшний самрын тосны агуулмжтай. Хөшний самр одоо ямар чухал одоо тий тос уу гэдэг хүмүүс энийг андахгүй. За монголчууд маань чацрагны тосыг бас мэддэг. За чацрагны тосны агуулмжтай. За тэгээд арцны тос, нохоо хөшөний ясны тос, дотор нь яс байдаг шүү дээ, ясны тос. За тэгээд жилийн тос. За мэри гэдэг яхан цэцгийн өргөсний одоо тосыг ахуулсан байх жишээтэй. За гэхмэлгийн ийм одоо байгалийн одоо шилдэг тоснуудыг 7 тосыг агуулсан. За дээр нь гацуур модны шилмөөсний хандыг агуулсан. За тэгэхээр күнзим конзим куару гэж ярьж байгаа тийм. Сүүлийн үед конзим куарын тухай маш их яригдж байгаа. За конзим куару яг одоо хоногийнхаа дозоор агуулгдсан байдаг. Витамин Е хоногийнхаа дозоор тийм. За тэгэхээр витамин D3-ыг агуулсан байна. Ийм одоо гайхамшигтай орцтой. Өргөлөл одоо ингээд энэ миний сайн нэрлсэн одоо тэр самрын тосчуд юм, шатрааны тосчуд юм гэдэг энэ бүгд чинь бүгд тустаас авлагатай зарагч яадаг. Жишээлбэл коэнзим К бол мөн л тустаас авлагатай зарагч яадаг тийм 60-70 мянга зарагч яадаг. Тэгэхээр нэг одоо савнд бүгд савлагдсан. За ийм тос юм байгаа. Тэгэхээр энэ тосонд одоо ийм олон тос орсон агуулмж нь өргөлөл омега 3, омега 6, омега 9, коэнзим К витамин D, витамин D3, витамин E-г ингээд агуулсан байна. Тэгэхээр би энэ орцоодын одоо бас тус тусны яриад өгчихье гэж бодож байна л да. Тэгэхээр энэ тосонд байгаа коэнзим К-ийн тухай тийм манай монголчууд бас сайн мэдж байгаа хэрэг. Ягаад тэгэхээр энэ бол бас шинэ нээлт, Нобелийн одоо шагналтай юм нээлт байхгүй юу? 1978 онд Германы эрдэмтэн Питер Мичел гэж эрдэмтэн одоо коэнзим К-ийг нээсэн байна. Тэр коэнзим К-10 гэдэг бол ийм шинэ зүйл биш. Бидний бие организмыг одоо биеийг одоо бүтээж байгаа тий. Тэр 100 одоо тэр юм эс юм аа. Ширхэг бүртэн тэр эс болгонд одоо энэ коэнзим К-10 агуулагддаг. За эс юм митохондрид гэж үүдэг. Тэр эс юм митохондрид дотор ч коэнзим К-10 өөрөө агуулагдж байдаг. За ингээд 20 нас эхлээд нэг хөвгшрэлт явагддаг гэж ярьдаг тий. 20 нас 25 наснаас эхлээд тэр эс юм митохондрид агуулагдж байгаа коэнзим К-10-ийн хэмжээ багасч эхэлж байдаг. Нас ахих тусам. Тэгэхээр дэлхийд ихэнд юу зөвлөж ийм хэрэг зэрэг 30-аас дээш насны бүх хүмүүс одоо коэнзим К-10-ыг хэрэглэж яхан зүйтэй. Ягаад гэхээр зэрэг одоо нэг эсэд байгаа тэр коэнзим К-10-ын хэмжээ багасч байгаа учраас одоо тийм нэг хөвсрөхгүй хөвсрэлтийн эсрэг сөрөхтэй залуу байхын тулд одоо энэ коэнзим К-10-ыг хэрэглэж явах хэрэгтэй гэж ингэ зөвлөж байгаа. За дээр нь ер нь коэнзим К-10-ыг ингэ нэг тийм шинэ зүйл гэж ингэж ойлгож болохгүй. Тэгээ өргөл бидний одоо ингээд төрөхөд л одоо бидэртэй хамт байсан тийм. Тэгэхээр энэ коэнзим К-10 бол бидний төрлөх ийм одоо зүйл юм байгаа. Тэгэхээр коэнзим К-10-ыг ерөөсө бид нар юу гэж ойлгох вэ гэхээр зэрэг одоо бид ингээд ууж яхад коэнзим К-10 нь болохоор бидний одоо тэр нөгөө эс бүртэл митохондрид нь энерги одоо тээж хөргөж яадаг. Өргөлөл эсийн гал эсийн энерги, эсийн дулаан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ бүтээгдэхүүн ийм гайхамшигтай одоо тий коэнзим К-10 гэсэн ийм одоо агуулмжтай. За коэнзим К-10 нь болохоор сүүлийн үед гоо сайхны чиглэлд маш их хэрэгжилж байгаа. Ягаад тэгэхээр зэрэг арьсны гүний чигшлтийг маш сайн бариулдаг. За тэгэхэд арьсны уян хатан чанарыг одоо бүрэн дүүрэн байлгадаг. Тэгээ ер нь бол тий коэнзим К-10-ыг одоо бие организм дутагдсанаар тэгээ зүрх судасны өвчлөл, тэгээ үе мчний өвчлөлгээ тий үүсэхгүй одоо ийм өвчлөл байдаггүй. Өргөлөл коэнзим К-10 хүний бие организм дутснаар, эсэд дутснаар одоо ялангуяа энэ дотор таван цул гэж ярддаг тий таван цул эргэтэн одоо тий коэнзим К-10-аар дутагдснаар одоо үйл ажиллагаа нь багасч эхэлдэг. За яаж багасдгүй хэрэг зэрэг байгалийн өөрийнх нь хамгаалалт нь мууддаг.
За ингээ байгалийн хамгаалалт нь муудаад ирэхээр яг нэг архаг өвчнүүдийг одоо тээх сэргийлж эхэлдэг тийм өвчнүүдийг одоо тийм өвчнөр өвчлөх ийм аюултай байдаг. Тэгэхээр коэнзим К2 гэдэг бол маш ийм чухал орц юм байна. За мэдээж одоо тийм энэ дотор омега 3 агуулгамжтай байж байгаа. За омега 3-гийн агуулгамж нь юу гэхээр зэрэг омега 3 маань ерөөсө бидний одоо нэг тийм хаасааг судс явж байгаа шүү дээ. Энэ судсны ханыг л одоо холестерин муу холестерин өөх тоснос цэвэрлдэг. За энэ судсны хана одоо бохирдлттай байх юм бол тэгээ өөх тосондоо баригдаж байх юм бол хамгийн түрүүнд тийм нэг судсны нарийс латурал гэж ярьдаг. За тэгээ зүрхний шигдээс зүрхний инфаркт. За тэгээ цаашлаад одоо тархины цус харуулт гихмичлэнгийн одоо энэ аюултай өвчнүүдийг одоо их ус өрн нь одоо судс бохирдлтаас үүсэж идэг. Тэгэхээр омега 3 маань зайлшгүй шаардлагатай өдөр тутмдаа хэрэглэж явах. Яг тэгэхээр тий одоо цус судас ирүүл байх юм бол бид нар ирүүл байх боломжтой гэсэн. За тэгэхээр дараагийн нэгдэл нь болохоор омега 6 байгаа. За омега 6 гэдэг нэгдэл бол ерөөсөө хүний одоо арсыг хариуцж идэг. Арсны эрүүл мэндийг хариуцж идэг. Арсыг уян хатан байлгах. За тэгээд мэдээж тий нэг хүн залуу байх одоо насны одоо тий залуу байх л ийм одоо орц маань болохоор омега 3 омега 6 байгаа. За тэгэхээр омега 9 гэдэг орц маань болохоор бас арсыг хариуцдаг тий арсны уян хатан байдал мөн судасны уян хатан байдлыг одоо хариуцж идэг. За тэгэхээр мэдээж одоо холестериныг бууруулах юм үйлчлэгийг үзүүлдэг. А хүний биед омега 9 дутагдсанаар адгийн нацхан одоо тийм хумс тий хуграх, хумс хэврэг шиг үс тий одоо хуграх, үс унах, үс алцрах. За тэгээ үс хумс өнгө алдах. За тэгээд ер нь үе мөч өвчлөх тий зүрх судасны өвчин үүсэх гэдэг ийм одоо аюултай өвчлүүдийн ихэнх одоо үүсвэр нь болчих учраас омега 9-ийн дутагдал. За витамин Е витамин Е-ийн агуулмжтай. За витамин Е гээд одоо бас тийм өндөр том байдаг. Энэ витамин Е бол мэдээж тэ залуу насны витамин гэж үздэг. За витамин Е бол дэлхийн тахинд мэддэг учир нь одоо ийм байгалийн одоо хүчтэй антиоксидант. Өөрөглө бидний одоо бие организмд тэгээ цаг минут тутамд тэгээ хором тутамд одоо эсэлдэлт явагдаж байгаа. Энэ эсэлдэлтийн одоо эсрэг үйлчлэгийг үзүүлж байгаа. За витамин Е бол мэдээж нэг залуу насны тий витамин гэсэн утгаараа тий цусыг тий судсыг эрүүл байлгах, судсыг уян хатан байлгах. За энэ тал дээр одоо бас илүү одоо үйлчлэгийг үзүүлдэг. Дээр нь одоо цусны бүтцийг сайжруулж идэг. Цусны одоо тий наалдамхай чанарыг сайжруулж идэг. За тэрчлэн цаашлаад одоо рак, хорт хавдрын эсийг одоо тий устгах, хорт хавдрын эсийг эсэргүүцэх одоо ийм үйлчлэгийг үзүүлдэг. Ийм гайхамшигтай орц бол витамин Е. За тэгээ дараагийн витамин болохоор витамин D3-ыг мөн агуулсан байгаа. За витамин D3 маань одоо бид нар одоо яг энэ халдварын үед маш сайн мэдэрлээ шүү дээ. Маш чухал витамин юм байна гэдэг тийм. Тэгэхээр нарны одоо туяаны витамин гэж ингэж үздэг. Нарны одоо гэрлийн витамин гэж ингэж тийм авдаг юм витамин гэж. За тэгтээ энэ витамин D3 бол хүний тийм ясанд кальцийн одоо шингэлтийг илүү одоо тийм сайжруулж яадаг. А нэг тийм ээ чухал үйлчлэг юм. За тэгэхээр витамин D хэрвээ хүний биед дутагдах юм бол витамин D-ийн одоо дутагдлаас болоод хүний яс хэврэгшиж идэг. За яс хэврэгшснээс одоо тийм ясны аюултай өвчин гэмтэлээ тийм стресс гэдэг одоо тийм аюултай өвчин үүсэх, архит өвчин үүсэх ийм одоо холомт нь болж өгч идэг. За тэгээ нэг кофе их уудаг хүмүүс болохоор тийм мөн одоо тийм витамин D-г ахиухан хэрэглэж явах хэрэгтэй. Ягаад гэвэл кальци их үүдэг тийм ясаа хэврэгжүүлж кофе. За тэгэхээр дээр нь одоо нарын шаргалга дээр очиход бид нар ингээд нарны тас маш их төрөхөд гадуур явдаг шүү дээ. Тэгтэл нөгөө витамин D-ийн нийлгэжлтий чинь бас одоо бууруулж идэх байх чинь шүү дээ. Саад хийж идэх байх чинь шүү дээ. Ийм одоо гайхамшигтэй. За тэгээ энэ бүтээгдэхүүнийг одоо тий яаж хэрэглэх үү гэж бас тий хүмүүс магадгүй тий асууж иж бодож иж магадгүй. Тэгэхээр хэрэглээнийхэн талаар бас ярьж үгэй гэж бодож байна. Тий хэрэглээнийхэн талаар ярьж үгэй гэж бодож байна. Тэгэхээр ер нь яг за энэ бол мэдээж Оросд Арсад үйлдвэрлэлтэй за Монголд бол орж ирээд үүсгэн байгуулагдаад 10 хэдэн жилийн өнгө ингээд ардаа үдэд маш олон эрэлхийлэгчтэй болцсон байгаа. Тэр энэхүү тосыг одоо ямар нөхцөлд хэрэглэх хэрэгтэй юм бэ? Зөвхөн одоо Арсад амьдран суугаа хэрэлхэгчдэд зориуллаад бүтээгдсэн тос гэж ойлгож болох уу? Зайлсвэл ерөөсөө альч нөхцөлд ерөөсөө тухайн өөрийнхөө өвчнөд зориуллаад өөрт байгаа одоо зовиртой зориуллаад энэ тосыг хэрэглэх боломжтой юу? За тэгэхээр энэ тосыг хамгийн гол нь одоо эрүүл байх тий гоо сайхандаа анхаардаг залуу байхыг хүссэн ийм хүмүүс хэрэглэх хэрэгтэй. За тэгэхээр яагаад тэгэхээр зэрэг энэ тос Орос даяар хэрэглэгдэж байгаа. Оросд энэ борлуулалтаар бүр ингэдэ тий тэргүүлж байгаа юм. Нэг номерт явж байгаа. Тэгэхээр энийг залуу насны энергийн тос гэж ингэж нэрлэж байгаа. Өргөний залуу байх одоо тий энерги өгөх ийм тос гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энэ тосыг ерөнхийдөө хүмүүс мэдээж одоо ингэдэ эрүүл хүмүүс гэсэн омега 3-ыг уудаг гэдгийг мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр тий күнзэм хүү 10 одоо 30-аас дээш наснд уух шаардлагатай байна гэдгийг ойлгож байна тий. Тэгэхээр эрүүл хүмүүс
тэр тусмаа одоо өвчтэй хүмүүс бүгд хэрэглэх шаардлагатай гэж үзэж байгаа. За тэгэхээр нэг савнд одоо ингээд бүгд савлагдсан ийм бүтээгдэхүүн бол маш авар. Бүгд одоо тус тустай савлагдсан байдаг. За жишээ нь би одоо өнөөдөр ингээд бидний одоо том асуудал юу гэхээр зүрх судас өршгний асуудал байгаа шүү дээ. Ягаад тэгэхээр зэрэг одоо энэ халдвар маань одоо тийм энэ эрхтний өдрөө илүү одоо тэмүүлж байгаа ийм тохиолдолд ялангуяа одоо энэ тийм өршгний асуудлаар би яри гэж бодчихно л да. Куинзин ку араасны хувь энэ тосыг ууж яхад тийм нэг уушг за хоёр уушг тэгээд одоо нэг амьсгалын цагаан хоолой нэг тийм мөчрсөн цагаан хоолой ууш мөгөрсөн хоолой энэ мөгөрсөн хоолойг одоо цэрнээс чөлөөлж идэг. Цэрнээс чөлөөлж идэг. За тэгэхээр мэдээж нэг амьсгалыг чөлөөлж өгдөг тийм уушгины одоо дархлааг өндөрчүүлж идэг ийм бүтээтгүү. За зүрхний тал даваад үзэхэд зүрх нь ингээ ууж яхад мэдээж нэг омега 3 зүрх судасны асуудалтай хүмүүст уулгаж идэг шүү дээ тийм. Тэгэхээр нэг одоо зүрхний бүхэл асуудалд энэ бүтээтгүүнийг уух шаардлагатай. Ягаад гэхээр мэдээж одоо нөгөө судасны хатуурл үссэн. За тийм тархины судасны хатуурл зүрхний шигдээс одоо ийм онштой хүмүүс л бүгд л ууж явах хэвээр. Зүрхний онштой, тархины онштой. За тэгээд илгэнд уулаа гэж үтгэхэд тийм илгийг маш зөөлөн цэвэрлдэг. За тэгээд цусны ялгалтыг илүү одоо сайжруулж идэг. Тэгээд цуснд одоо нөгөө илс чулуу үсгэс сэргэлж идэг. Мөн бөөрөнд одоо тийм бөөр давсганд чулуу илс үсгэс сэргэлж идэг. За жишээлбэл үе мчинд маш нөлөө үзүүлдэг. Үе одоо дугуурчин үед үүнд давс суцсан байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ одоо үүнд их давсыг гадагшлуулж идэг. За үүнээс нөгөө шээсний хүчлийг бас гадагшлуулдаг тий. За сахарын хэмжээг одоо цуснах сахарын хэмжээг тэнцвэрж үлдээдэг. Холестериныг бууруулж идэг ийм үйлчлэгтэй. Тэгэхээр бүхэл одоо эрхтний асуудалд хэрэглэх юм. Ялангуяа манайхан ч одоо нөгөө чацрагны тосоо уудаг шүү дээ тий. Дорхоны тос гэдэг уудаг. Тэр юунд уудаг гэхээр нөгөө улаан хоолой, ходоо тоол боловсруулах эрхтний асуудалд уудаг. Тэгвэл одоо тийм одоо тий тос хайж явах шаардлага болж шүү дээ. Ягаад гэхээр энэ дотор бүгд боломжтой байж байгаа. За тэгээ ялангуяа энэ улаан хоолой асуудал тий, залгуур хоолой асуудал тий, ходоод хүйтэн нарийн гэдэг ингээд бүх эрхтний тий одоо уудаг. Ялангуяа ходоодны шарах шархлаанд энэ тосоо уудаг. Өлөн уудаг. За бусад эрхтний асуудал зүрх судас илгэний асуудал болохоор яг аа тий хоолны дараач ууж болно хоолтой ойлгож ууж болох юм. За тэгэлгүй яг тэгэхээр ерөөсөө бүхий л одоо бид бүхэн хэрэгтэй байгаа витамин болон за өвчлөөс өрцөн сэргийлэх за магадгүй өвдөцөнд маа бүхэл хүмүүс хэрэглэх боломжтой бүх одоо үйлдэлийг тийм ээ бүх өвч хангагч бол энхүү тосон багтаасан гэж ойлгож болохоор байна. Тэгэхээр манай хэрэглэгчийн хувьд маань ер нь яг хизээ анх яг энэ хофорэси бүтээгдэхүүнүүдийг мэдэж хэрэглэж эхэлсэн бай. Хамгийн анх хэрэглэсэн 2 жилийн өмнөөс л анх хэрэглэж ирсэн тийм. Нөх хүн найзуудаасаа дотны хүмүүсээс сонссноо өөрөө судалж байгаа даас олж мэдчихсэн. Найзуудаасаа л сонссоо. Тэгэхээр таны хувьд ер нь яг бүтээгдэхүүн хэрэглээд үр дүн мэдэгдэн гэдэг хугацаа байгаа шүү дээ. Тийм заа магадгүй 14 хоног хэрэглээд, заа магадгүй 21 хоног хэрэглээд үр дүн мэдгдсэн нь ер нь таны тандэр гарсан өөр дээр гарсан үр дүн хэдийн хугацааны дараа мэдгдсэн бэ? А энэ аврын гэдэг энэ тусалгыг би нүд их ядраад чилээд идэвсэн. Тэгээ хэрэглээд юу одоо бид нар одоо энэ нүдээ ингээд хараад ахаар нэг нүд их том юм шиг харагдаад байдаг шүү дээ. Тэгээ жоохон нилэн ядралтай байсан лээ нэлээ. Тэгээ энэ тусаагуурыг хэрглээд ирэхээр булчин чангараад тэгээд суцсан айгуу сайн бэхжигдээд нүдний ядаргаа айгуу сайн тайлагддаг нь яг тэр сар дотор л мэдгдээд эхэлсэн л тээ. Тэгэхээр форэсийн бүтээгдэхүүн би сайн жишээлэл коктейлээ бас түрүүн таныг тайлбарлаж авт бариад ард хорц найрлага тайлбарыг нуушаад байж яхад маш олон витамины агуулмжтай байгаа гэсэн. Коктейл гэхэд ерөөсөө дандаа витамины агуулмжтай байгаа гэсэн. Тэгэхээр мадгүй үзэгчд маань энэ коктейлийг авья гэх юм бол ер нь яг одоо энэ зурган дээр бол одоо миний барьж байгаа шоколадтай байна. Таны барьж байгаа бол түрүүн хүзэлцэнтэй жимстэй гэдээ ян зүр байсан. Коктейлийн хувьд хитэн төрөл байдаг вэ? За мөн цайнууд эдгээр бүтээгдэхүүнүүдийг бас бид нар хаанаас худалдаж авах боломжтой вэ? За тэгэхээр одоо энэ олон нийт төрлийн бүтээгдэхүүнийг тий доогор одоо хаяг байж байгаа тий доогор гарч байгаа уцнууд руу уцтаад одоо манай тий одоо энэ бүтээгдэхүүнийг зөвлөж байгаа энэ хүмүүсээс одоо авах боломжтой. За коктейл маань ерөөсөө энэ гурван төрөл байдаг. Гурван төрлийн коктейл байгаа. За цайнууд болохоор ерөөсөө Оросын ардын уламжлалт ангаах юм. Одоо нөгөө ардын гэж ярьдаг ч дээр үеэсээ тий олон зуун жилийн туршид ингэж хэрэглэж тий ирсэн цэцэг навч одоо ургамлаас бүрдсэн ийм ургамлын цайнууд юм байна. Эмчилгээний. За тэгэхээр жишээл одоо энэ одоо намар ороо гэдэг тий өвөл гэх чинь энэ өөрийнхөө цайг хэрэглэгч шээ тий.
тий бүр одоо илүү одоо анхаарах тий бүрний одоо бүр давсгны тий бактери хөөхтгийл одоо бүрний бүхэл оншин дурхаж хөөх тий аван хөөх юм өршлөгтэй цай байж байгаа шүү тий. За тэгэхээр зүрхний цай, илгний цай гэдэг тий ялангуяа одоо энэ нэг халдварын үед чинь маш их юм тариа хэрглэж байгаа шүү. Тэр тохиолдолд чинь хороо гадагшлуулах зорилго илгээ хамгаалах тий хороо гадагшлуулах зорилгоор уух юм цайнууд байж байгаа шүү тий. Сахарын өвчтэй хүмүүсийн уудаг, үмчний өвчтэй хүмүүсийн уудаг цай байж байгаа шүү тий. Жишээлх юм бол одоо Оросод ингээд нэг ковидын ковидор өвдөд одоо тий идэгсэн хүмүүст ковидын дараах нөхөн сэргийг эмчилгээнд одоо яг энэ тосыг зөвлөж байгаа. За тэгээ уушгины цай гэж зинхэнэ хайцагтай цай байна. Энэ уушгины цай энэ тос хоёрыг заавал зөвлөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ зүгээр нөгөө нэг юм хүн зөвлөөгөө тий Паул Рудин гэдэг одоо Оросын нэртэй одоо тий эрдэмтэн тий энэ том одоо шинжлэх ухааны доктор хүн одоо энийг зөвлөж байгаа. Тэгэхээр зэрэг бас тэ одоо нөгөө амархан тэ нөгөө илаарших байгалаараа ирүүлж хийм боломж ирүүл эко бүтээгдэхүүнээр тэ эко бүтээгдэхүүнээр тэ. Тэгэхээр хөдөө орон нутгийн хэрэглэгчид манас форэсэн бүтээгдэхүүнүүдийг хүргэлтээр авах боломжтой юу? Хөдөө орон нутгийн хунаанд нөгөөд явуулах боломжтой дг. А хөргөлтөр явуулдаг бид нар тийм хөргөлтөр явуулдаг. За тэгээд ерөнхийдөө одоо нэг зөвхөн Улаанбаатараас л одоо нэг тийм нэг эхэлж байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгууд одоо ингээд бүтээгдэхүүнийг одоо барьж ажиллах өргөлөл одоо тийм салбарын нэгэд ажиллах юм хүмүүс бол бид нартай бас холбогдоод ажиллах боломжтой. Тэгэхээр ер нь эдгээр бүтээгдэхүүнүүдийг нэг аваад хэрэглэсэн байхад яг тухайн хүн хувь хүн өөрө ганцаараа хэрэглэхэд ойролцоогоор хэдийн яр хугацааны хэрэглээ болдог. Одоо чинь коктейлийн ойлтой чин дээр аваад үтсгэн бол мадгүй нэгээс 3 сар хэрэглээ болдог. Эсвэл нөгөө турах зорилгоор өдөр томда 2-оос 3 удаа ууж байгаа хүний хувьд 1 сар хэрэглээ болдгоо. Энэ хэрэглээний хувьд манай бүтээгдэхүүнүүд ямар байдаг вэ? За одоо жишээл коктейл хийчихвэл ерөөс нэг уут нь 10 хоногийн хэрэглээ гэсэн үг байхгүй юу? 10 хоногийн хэрэглээ. Энэ тос хийчихвэл нэг курс нь болохоор 3 шил байх. Гурыг хэрэглээ нэг курс болж байгаа шүү дээ. Цайны халбаар ингээд өглөө ороод уух нь шүү дээ. Тэр цайны жижиг халбаар уухад 10 хоног уух гэсэн үг нэг сав юм. Тэгэхээр 3 савыг уужиж нэг курс эмчилдэг болж байгаа чинь. Нэг савд бол 100 мг-ийн саналгатай байна тийм ээ. За бусад энэ 12 төрлийн цай байж байгаа. Энэ цайнууд нь болохоор ерөөсөө 30 ширхэг 30 хоног уух сарын хэрэглээ гэсэн үг. За тэгэлгүй хав тэгэхээр өнөөдөр бас маш хэрэгтэй яг эко эрүүл тийм ээ. Байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдийн орсон найрлагын шингээс Forest компани бүтээгдэхүүнүүдийг танилцуулсан таарта маш баярлалаа. Тэгээд бас хэрэглэгч маань ирээд бас өөрөө үр дүнгээс хуваалцаад ямар ямар бүтээгдэхүүн хэрэглэдэг бас үзэгтэй дэлгэрэнгүй танилцуулсан гэдэгт итгэлтэй байна. Бид бүхний ярилцах цаг бас өндөрлөх төгссөн байна. Тэгэхээр миний зүгээс та хоёроосоо бас асууж амжаагаа магадгүй таны зүгээс үзэгчтэй хэлэх гэж байгаа бүтээгдэхүүнүүдийн хавьд хоёлаа орхигдуулж гэлдсэн зөв байвал хэлнэ үү. За тэгэхээр хэрэглэгч маань бас хэлэх байх гэж байна тийм ээ. Тэнийс сэтгэлийг бас сонсмоор байна. Яг нөгөө бид нар ч бас яг бодит үр дүн туршилтыг айгүй их сонсох дуртай хүмүүс байдаг. Яг бодит туршилт үр дүн ямар байсан юм бэ тийм ээ? Хэрэгсний дараа ямар байж аад ямар болж өөрчлөгдсөн юм бэ гэдэг. Тэгээд хэрэглэх явцад таны бас төрсэн сэтгэл ямар байсан юм бэ? Цайнуудаас бол бүхэл төрлийн цайнуудаас уудаг. Тэгээд коктейлнаас болохоор ер нь би зөвхөн уурган үхий гэх зорилгоор бас ууж үзчихсэн. Тэгээд уугаад болохоор яг 20 хоног дотор л үр дүнгээ өгчсөн. Жин хайдаг коктейл ахгүй юу? Тэгээ би өөрө болохоор зүгээр яг хоолны дараа угаад жин барих зорилгоор одоо сүлийн үе дууж байгаа. Эхний юун дээр бол жоохон туршлага дутаад зүгээр шууд ууж эхэлчихсэн байхгүй юу? Тэгээд нилээх жин хайсан. Тэгээ юм дараа нь болохоор би өөрө болохоор яг жингээ барья гэж боддог болохоор хоолныхоо дараа уучтдаг юм. Үр дүн бол их хурдан гардаг. Ер нь бол үр дүн бол яг тодорхой хугацааны дараа л аль ч үр дүнийг хэрэгсэн бол танд бол үр мэдрэгдсэн гэж шууд тийм. За тань юм. За тэгэхээр одоо тий сүүлчийн момент. Тэгэхээр ард түмэндээ хандаа тий Монголын ард түмэнд хандаад хэлгээж байгаа чинь монголчууд маань угаасаа эртний үеэс байгласаа тий бүх зүйлийг хэрэгжилж ирсэн тий. Тэгэхээр зэрэг эргээд бид нар энэнийг шилжих мөч нь иржээ. За тэгэхээр хүн өнөөдөр маш их мэдээлэлтэй байх хэвээр. А зөв мэдээллийг зөв газраас нь аваа тий зөв бүтээгдэхүүнийг хэрэглээд эрүүлжих боломж байдаг хүнд. За тэгэхээр ер нь өнөөдөр бид нар чи мэдээллийн 90%-д амжирч байгаа гэсэн утгаараа мэдээллээр маш их дүүрэн байгаа тий. Гэхдээ тэндээс нь зөв мэдээллүүдийг авах хэрэгтэй. А тэгэхээр байгаль их бол одоо тий өөрийнхөө бүтээлүүдэд жишээлбэл хүн төрөлхтний байгаль их бүтээсэн тийм ээ. Тэгэхээр хүн төрөлхтөнд зориулсан энэ байгаль ихийн сайхан бүтээгдэхүүнүүдийг авч хэрэглээд эрүүлжих тий залуучих юм боломж байгаа гэдэг бас хандж хэлэхэд таатай байна. За дэлгээ хав өнөөдөр бас хөрөлцөн ирж үзэрч түмэндээ хэрэгтэй мэдээлэл хүргэж тэр дундаа бас байгалийн гаралтай энэ цэвэр бүтээгдэхүүнүүдийг танилцуулж хэн бүхний эрүүл мэндэд тустай бүтээгдэхүүнийг танилцуулсан хоёртаа маш баярлалаа. Цааш тахын ажил өсөд өндрөөс өндөр амжилт хүсэж байна.
За баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ кофе юу цай бол өргөслөн та бүхэнд хүрэх болно. Бид бүхэнд дөнгөж цай за Forest компани Монгол дахь үүсгэн байгуулагч болон бүтээтгүүн хэрэглэгч хоёр мань ярилцаж та бүхний хэрэгтэй мэдээллийг хүргэсэн болоо гэдэгт итгэлтэй байна. Өргөслөлтөнд та бүхэн хэсэг хугацааны дараа кофе цай бол өргөслөж дараагийн зочинтой ялцгална.